хөстнүүд ээ, хөстэй. Подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Хөтлөгч үлээв. Хөтлөгч тань байна. За ингээд эхэлцгээе. Яганд орцгоё. Шууд юу юу эхэлдэг те. Сайн сайхан явна. За өнөөдрийн хамгийн ихэнд ярих зүйл болохоор өмнөх дугаарууд дээр хоёр хүн ярьсан шүү дээ, те. Түүхүүдийн. Тэгэхээр өнөөдөр болохоор би хүний одоо химжээ хязгаарын талаар ярина. За энэ амар сонирхолтой санагдсан учраас би бас чамд бас үзэгчтэй ярьж өгд юм уу гэж бодлоо. За хамгийн ихнийх нь хүн хэр зэрэг хүйтэнд байх чадвартай вэ? Одоо ингээд хүйтэнд төсвөртэй вэ гэсэн үг заяа. За. Заавал хэлэх үү? Үгүй үгүй. Одоо хүн ер нь хэр удаан гэж юу? Тийм аа. Одоо хүн чинь хүний хүн төрлөختөн чинь ер нь хүйтнээс илүү халуун төсвөртэй байна л да. Яагаад гэхээр хүний өөсөл хөгжил чинь нөгөө Африкийн саванаас гаралтай. Тэгэхээр хүний биеийн одоо юм бүтцэн нь болохоор халууныг өөртөө дулааныг өөртөө хадгалах биш дулааныг өөрөөсөө гадагшлуулах тийм зохицуулалттай байна. Тийм болохоор хүүтэнд илүү эмзэгэ гэсэн үг. Тэгээд одоо хүний яг доктортой биеийн температур чинь 37 градус гэдэг шүү дээ, тийм. Яг энэ 37 градусд одоо хүн ингээд тайван тухтай ингээд яг ямар нэгэн реакцгүй байдаг бол энэ градус хоёроор л буурхад одоо хүний биед хайпотик гэдэг одоо юм үйлчлэл явж эхэлдэм байх. Ингэснээрээ одоо хүний би 35 градус төрж штэ тий. Тэгэхэр хүн чичирч эхэлдэг. Тэгээ чичирээд яагаад чичирдэг вэ гэхээр хүн одоо ингээд дулаанаа алдчих гоо дотоод дулааныг ярьж байгаа штэ тий. Дулаанаа алдчих гоо ингээд хурдан ингэж хөдөлж одоо биеийг хөдөлгөж дулаанаа нөхөж авахын тулд хүн чичирдэг гинэ. Тэгээд одоо бид нэр ингээд гадаа өвөлч юм уу даарад орж ирэхэд ингээд гар мар ингээд хүүтэн болсон байдаг ч юм уу тий. Энэ бол хүний дотоод биеийн дулаантай ямар ч хамаарлалгүй. Энэ бол зөвхөн гадаа дайрсны л хүүтэн ба. Тэрнээс яг дотоод дулаанаа алдна гэдэг нь шалгондоо зулаа. За тий хүний биеийн дулаан 30 градусд хүрэхэд бол хүн ухаалддаг. А тэгээд энээсээ цаашаа дахиад яваад 25 градусд хүрэхэд хүн одоо хүний зүрх цогцтой юм байна л да. Тэгээд яг 24 градус хүрэхэд бол хүн насурдаг гэж байхгүй. За тэгээд энэ дээр болохоор дэлхий дээр одоо байдаг хамгийн одоо бага температурт ингээд хүний биеийн градус хүрсэн ч гэсэн амьд үлдэж чадсан нэг эмэгтэй гэдэг юм байна. Энэ эмэгтэй нь болохоор Ана Вегенхолм гэдэг нэмэгтэй. Нөгөө нэг цанаар гол үл цанаар голгож байгаад гол руу унаад тэндээ 80 минутын турш ухаангүй байсан. Тэгээ эмчнэр одоо нөгөө нэг онцгойхон олоод эмнэлэг тавьчихад 2 цаг клиник хөглийн ингээд байдалтай байж исэн ч гэсэн сэрээд амьд үлдэж чадсан. Тэр үед бол энэ эмэгтэй биеийн дулаа 13 градус хүртэл буурсан. Бага. За энэний дараа болохоор халуунд хүний бие халууны хүний биеийн халууны хэм хэмжээ заяа. Тэгээ халуунд хэр төсвөртэй вэ гэсэн. За яг халуун болохоор одоо хүн чинь бол хүтнээс илүү халуунда төсвөртэй гэж байна шүү дээ. Халуунд бол арай илүү гэтээ хүм болгоны биеийн онцлог одоо удамшлаас хамаарат бас өөр өөр. Гэтээ ерөнхийдөө бол хүн хамгийн дэдлэн Цельсийн нэмэгч 60 градус хүртэл төсвөртэй байж чаддаг юм байна. Гаднаа шүү дээ, тий. А би доторч болохоор 41 хүрээд ирэхээр асуудалд аваад ирэхээр эвгүй болоод ирдэг. Хаан тэнд трийг одоо ярин ярин байлаа заяа. За тэгээд халуун одоо ингээд 60 градус төрж байна шүү дээ. Тэгээд агаарын чигшил их байх тусмаа бол улам хэцүү байдсан мэл. Яг тэгэхээр агаарын чигшил их байгаа үед хүний хөлс ялгардаггүй мэн. Тэгээд хүн хөлсөө ялгаруулахгүй болохоор дотроо бүр улам ингэж дотоод ингээд биеийн дотоод дулаан нэмэгдэж ирдэг. Гэсэн үг. За тэгээд биеийн градус бол 40 хүрэхэд бол хүний эртнүүдийн ажиллагаа буурч эхэлдэг. Ер нь бол ингээд муужрал юм байдалд одоо нөгөө нэг хайпотик гэдэг байгаа шүү дээ, тий. Яг тэр зүйл ингээд явж эхэлдэг, үйлчилж эхэлдэг юм уу? А тэгээд дэлхий дээр болохоор Вилли Джонс гэдэг эрэгтэй одоо хамгийн дотоод температур нь биеийн температур нь хамгийн өндөр болж исэн 46 градус болтлоо өсөж исэн. Тэгээд энэ эрэгтэй нь 24 хоногийн турш эмнэлэгт ингээд эмчлүүлсэний эцэст ингээд градус нь одоо биеийн дулаан нь хэв хэмжээнд очиод тэгээд халуун гасаа мөс төсөнд нэвтүүлдэг юм биш, бүр болохоо байгаад ирэхээр мөсөнд нэвтүүлээд а тэгээд тийм болохоор одоо Наази одоо хятад, Солонгос, Японд очихоор илүү юм халуун нь дисмэргүй юм уухай санагдсан болоо. Чихтэй болохоор нэг юм ингээд бүрчмдөөд байгаа гэдэг шүү дээ. Монгол болохоор халуун нэг юм хойрын халуун байдаг шүү дээ. Тийм болохоор бас нэг арай өөр өгөх тий. Ядаж гадуур мэдэрдэг. За тэгээд чи зөв би чамд сумаар санагдж байла. Одоо ингээд чи халуун дэлүү төсвөртэй байж чадах юм шиг чам санагддаг эсвэл хүүтэн дэлүү төсвөртэй байх юм шиг санагддаг. Яг тисэх гэдэг утгаараа биш. Одоо шил би халуунд нэмгээ овцолж болоод хүүтэнд дулаан овцолж болно гэж бодох юм бол хүүтэн нь арай тисмээр санагдчихна. Дулаан овцтой. Зовцтаар халуун ч юм бол тэгэл яач чадахгүй. Тэгвэл чи халуун дотоо юу хүүтэн дотоо цаг агаар. Яа, аль нь дэж дуртай шүү. Би зоны оройд дуртай. Яг тийм градус дуртай.
Яг хариулт нь бол тэсэж үлдэхэд бол хүүтэн дээр гэж өгдөг тийм. Би бас тэгж боддог. Надад халуунд амар хэцүү байх байх гэж санагдав тийм. Тийм дээрэсэндээ юу муу яачвал наршч маршал өгөхлээ бол. Хүүтэн ч ихтэй хэцүү л дээ. За. Дараагийнхан заяо. Хэр их хурдны төсвөртэй вэ? Хүний одоо дээд химжээл гэдэг одоо нэг юм зүйл байгаад байна шүү дээ. За хүн болохоор хит их хурд авахаараа G-force гэдэг ийм хурдны үйлчлэлийг мэдэрч эхэлдэм байнал та. Одоо G хүч нь болохоор таталцлын хэмжээнээс хамаардаг. G хүч нь болохоор дэлхийн гадаргуу дээр байхад хүнд хөндлөх хүчийг одоо хэлж байгаа байхгүй юу? Одоо тухайн хүний жингээс хамаарна. Одоо хэдэн килограмм жинтэй байхаас шалтгаалаад тэр жин нь дошоо илүү татж байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Хүч чинь. Одоо жишээ нь 3 G мэдрэгдэж байна гэдэг чинь миний биеийн жингээс 3 дахин илүү хүч надад мэдрэгдэж байна гэсэн үг аахгүй юу? Тэгэхээр сансрын нисгэгчд болохоор 6-аас 10 жигийн хүч мэдэрдэг гэж байна. Тэгэхээр жишээ нь 80 кг жинтэй хүн байлаа гэхэд 800 кг-ийн тийм хүнд хүчийг ингэж мэдэрнэ гэсэн үг аахгүй юу? Мэдэрнэ гэдэг нь юу вэ? Яг нөө нисгэхтэй юу? Тийм, нисгэхтэй. Тэр хэмжээний даралт авна гэсэн үг аахгүй юу? За, тэгээд хүн одоо жирийн хүн болохоор бол 5-аас дээш жи мэдэрхээрээ одоо тархиндах цусны эргэлт нь багасаад ухаан алдах хэмжээнд үрдэм байнал та хүчил төрөгч багсна гэсэн үг. Тэгэхэд хүний чинь тарих нэг 4 секундээс илүү хугацаанд бол хүчил төрөгчгүй байж бол байх боломжгүй гэж байгаа юм. Тэгэд яг хав сансрын нисгэгчд бол энд ингээд суралцаад нэг юм баг багаар жиги ахиулдаг л ах гэж би бол бодсон. А за тэгэд дэлхий дээр болохоор 1954 онд хийсэн одоо нэг юм туршилт эдим байнал та. Тэр нь болохоор 5 секундэд 1017 км цагийн хурдтай хурдлсан. А энэ нь 5 секундэд 1017 секундын хурд км цагийн хурд гэсэн үг. Тэгэхээр секундэд нэг 200 км гэсэн үг үстэй. Тийм. Одоо ингээд ямар ч хэсэг хурдсан гэж байхгүй. Тэгээд энийг одоо оролцсон оролцогч нь болохоор өөр дээр 46 G-ийн тийм юуг мэдэрсэн гэсэн. Наа чи тэт юугаар явсан юм? Нэг юм онгоц шиг юм байсан мэлэг гэж функ гэж би нэг шиг дэрэс нь харж байхад. А тэгээд энэ хүн нь болохоор амьд гарсан. Гэтэ амьд гарсан ч гэсэн одоо туршилт дуусгаад бол хавруунууд нь хугараад дэрэс нь хараа байхгүй болсон юм байна. Ийм арахгүй байсан. My god. Тэгэж одоо үйлчлэн гэсэн. Маш их газар дээр биш юм байна. Дээш юм байна. За. За тэгэнгүүт дараагийнх нь болохоор хүн хэр өндөрт байх чадвартай вэ гэж байгаа байхгүй юу? За энэ болохоор одоо атмосферас гараад хэцүү сте. Агаар ахгүй сте. Тэ. Нөө давхаргаас ингээл тэ шүү. За одоо ингээд далайн түвшнээс дээш 2100 метрт бол агарын тим одоо юм юу хүчил төрөгчийн хэмжээ бол багасч хэрдэм байнал та. Тэгэнгүүт дэлхий дээр одоо хамгийн өндөрлөгтэй байдаг газар болохоор Перу улсын Ла Ринконада гэдэг тосгон. Энд бол хүмүүс бол амьдэрдэг. Одоо далайн түвшнээс дээш 5100 хүмүүс амьдэрдэг гэх юм болоо. Тийм байдаг. А гэтэл хүн бол одоо бид нар шиг хүмүүс ч гэдэг юм уу 5900 метр одоо хамгийн дээд нь 5900 метрт бол үсрэл 2 жил амьдрах чадвартай. Удаан амьдраад ирэх юм бол мэдээж одоо юу гэдгийг цусны даралт ихсэг багтах ч гэдэг юм уу ихсээд одоо уушиг болон зүрхний тийм хаван үсэх тархины болон уушигны хаван үсэх гэм баглалтай. Одоо энэс гадна амьр олон тийм одоо мэдээж энд чинь нөгөө нэг зогцолдоогүй бий гэж байгаа шүү дээ тийм сүрэг юутай. Тэгэхээр тэсвэр нь бол тийм даа. За тэгээд 8000 м одоо хүрэхээр агарын температур одоо биш агарын хүчил төрөгчийн хэмжээ шууд 15% хүртлэх буурдаг. Тэгээд яг энд болохоор одоо шинэ өндөрт гардаг уулан давирдаг хүмүүс бол ингээд тусдаа одоо хүчил төрөгч хэрэглэх юм уу тий. Дээрээс нь тусгай зориулсан ховцмооц хүмүүс чийж бол энэ дээр гарна. А за тэгээд нөгөө 8000 м гэдэг чинь бол 8 км л гэсэн үг шүү дээ. Тэнгүүд 19 км-ээс дээш одоо өндөрт нь шүү дээ. Хүн ямар ч хамгаалтгүй гарахад хүний цус судсан дотроо буцалж эхэлдэг. Би бүрийн нэг тэр нөгөө нэг бэлэн дээрээс нь харсаахгүй. Тэгээд яаж вэ нвэ гэхээр одоо жирийн ус хүртэл яг иймэрхүү агарын одоо ийм сэрэг нөхцөлд бол 37 градусд буцалт юм байна л да. Тэгэхээр цус бол ингээд шууд буцалж эхэлдэг байгаа юм шиг болохоор. Би хүүтэн мэдэг гэж үзэж тэг. Хамаагүй мэдгүй хүчил төрөгч багасаад ирэхээр буцалт юм байдэ. Тэгэд юу яаж болохгүй юу? Юунд октор сансарт тийш дээ. Одоо жишээ нь сансар окторгуу дээр ямар ч хамгаалалтын ховцгүй болоод гарлаа гэж бодоход хүний биендэг цуснаас гадна одоо энэ нүдэндэг ч юм амдах бүх шингэн зүйлүүд буцалж эхэлдэг. Ялгарч гараад тэгэд хүн өвдөг юм. Тэгээд одоо тэндэр чи ингээд хамгаалтын баггүй болчих нь штэ. Тэгэх юм бол шууд одоо тэр нөгөө нэг
Окторгоон тэр юу нэгээд хүний хамаг дотоод юм хүчил төрч сараад авчт юм байл та. Тэгээ тэр үед нь хүн амьсгаад хөжиж болохгүй гэж. Тэхин бол шууд уушгин дотроо ингээд одоо ингээд тэлээд хүний цээж хоёр тахин том болдог гэж байхгүй юу. Гэтэ дэлбэрхгүй. Яагаад гэхээр хүний арьс амир сунамтгай учраас. Тэгээд хүчил төрөхгүй болж байгаа учраас үсрээд 15 секундын дараа шууд ухаалдаад тэгээд 90 секундын дотор насурна. Мэм. Тэр бүр хагарлаг гаргаж байгаа шиг ямар төсөлж байна. Харин яа. Би бас тэгээд төсөлж үзэн. Тэнгүү тэр бичлэгийн үзэнгүүд яг ингээд хамаг ингээд юм нь ингээд шингэн нь ингээд гараад иртэг зөвхөн юм би. Тэ ингээд буцлаад. Тэр бас лаймер бичлэг байсан. Ямар юу. Ер нь сансарлаг гараад тэр гүмлэг. За, дараагийнх нь болохоор за энэ болохоор юу заяа. А усгүй бол усгүй хэрэгдэх бай. Хэрэгдэж чадхаа дээд хэмжээ. 2 тооног, 3 тооног. За, яг юугаар болохоор одоо шинэ халуун өдөр хит хит одоо халуун өдөр хит их ачаалтаа тасгал ихэд хүн цаг тутамд 1.5 литр шингэнээ алддсан байна л да. Энэ шингэнээ байнга нөхч байхгүй бол одоо цаг тухайд нь нөхч байхгүй болохоор одоо хүний цусан ангамж багадаад цаашлаад нэг юм хүчил төрч болж байгаа шүү дээ. Тэгэхээр цус ингээд өтгөрч эхэлнэ. Тэгээд энэ байдлаа удах юм бол хүн шууд насурах магадлалтай. Бага одоо ийм ачаалтай сэрүүн орчинд болох нь 7 хоног усгүй байх чадвартай. На зөөр жирийн одоо чи тоорын байгаа ч гэдэм үү те иймэрхүү нөхцөлд бол 3-4 хоног усгүй байх чадлтай заяа. Гэтэ дэлхий дээр хамгийн удаан усгүй байсан болохоор 18 хоног усгүй байсан. Энэ хүн нь болохоор Андрес Михайвс гэдэг хүн заяа. Энэ хүн нь болохоор нөө цагдаад баригдаад нөө цагдаа нэм тусгай өрөөнд ингээ оруулчаад мартцсан байх чаас. Тэгээд 18 хоногийн дараа онгойлгосон чинь энэ хүн амьд байсан. Тэгээд би бас бодсон нүг сэрүүн орчин 7 хоног гэж яаж штэ те. Тэгэхээр тусгай өрөөнд мэдээж хорнч нь бол харанхуй газар байгаа. Бараг нэг юм хонгол нөхөн дотор юм уу. Тэгэхээр илүү төсвөрлөх чадвар нь бас чигтэй газар эсвэл юм болов уу тийм магадгүй аха. За ийм байна. Тэгвэл амьсгаагаа хэр удаан барьж чадах вэ? Би нэг мэднэ. Квиз дээр орч ирсэн. 24 минут эс рекорд нь. Хаанх юм бэ лээ? Энэ нь болохоор за хаанх юм гэдэг юм би сайн мэдэхгүй байна. 2016 онд Айлис Сигура гэдэг залуу. За тэгэд одоо энэ бас ялгаатай зөө 24 минут твчж чадсан бас нэг өөр шалтгаантай юу гэхээр одоо бид нар бол их хөвчлэн амсгаага хамгийн дэдл нь бол 1 минут за үсрэл би юм бол 30 секунд л байх байх заяа а гэхдээ яг уушгины багтаамжаар авч үзэхэд бол хүн 3 минут амсгаага твчих чадвартай байдсан байл та статик апниа гэдэг нэг юм техник байт юм шиг үлээ нэг мэрэгжлийн хүмүүс тэгээ тэр хүмүүс одоо энийг ашиглаад нэг Стефан Мифсов гэдэг залуу болохоор 11 минут 35 секунд бол амсгаа барьж исэн юм яг энэ аргыг ашиглаад. Гэтэ хүний амсгаа болохоор агаар болон яг хүчил төрөгч гэдэг хоёр тустай. Яг 100% агаараар биш хүчил төрөгчөөр одоо амсгаа хүчил төрөгч аваад амсгаад өчөх юм бол одоо энэ нөгөө нэг 24 минут тисэнгээ да залуу шүү дээ. Энэ залуу чинь яг нөгөө агаар биш яг нэг тийм зориултын хүчил төрөгч аваад 24 минут тисчихсэн байгаа байхгүй. Йохан Андерсон гэдэг физиологч заяа. Энэ хүн болохоор хүн 15 минут амсгаага агаараар бол төвчих боломжтой. А тэгэнгүүт яг нөгөө хүчил төрөгчөөр болохоор энийг хоёр дахин илүү байлгах боломжтой гэсэн байхгүй. Гэтэ дотоош хөдөлтөд хүчил төрөгч аваад орохоор ер нь хэдэн ч бол минут байж болох юм шүү. Хүчил төрөгч яг нэг аваад явахдаа бол одоо 15 минутыг 2 гэхээр чинь 30 минут л гэсэн байхгүй дээд хэмжээ. Одоо ингээд тогтоосноор бол тэгээд надаа яг энэ дээр бас нэг ярьж байсан юм аа одоо хүн хөтөн усруу ингээд орно шүү дээ усруу одоо угаас амьсгаагаа төвчих шаардлага ч усан дотор л гарч ирж штэ тий хөтөн усруу ороход хүний ингээд гаднах юм содснууд нарийсаад биеийн босад хэсгүүд рүүгээ цусаа шахаж хүчил төрөгчөхөөс илүү тархи руугаа өгдөг юм процесс явагддсан байна л да яг тэгэхээр илүү ухаантай ингээд нөгөө нэг одоо юу гэдэг юм ухаантай байх гэж хэмээн ухаан алдахгүй гэж юм байна ла харсны үсэнд ороод тэгээд ингээд тэр үед болохоор хүний ингээд хамаг хүчил төрөж тархи руугаа шахаж ингээд тархи нь илүү ажиллаж ирдэг нэг тийм хүн одоо хүний биеийн одоо тийм зохицуулалт нь одоо ямар нэг юм онцгой шаардлага гарч ирэхэд шууд ингээд тэрэнд зохицохоор ингээд өөрсдөг одоо өөрчлөлдөг гэх юм уу за ус энэ хоёлоос ямцгаа ирсэн тий за тэгвэл хоолгүй яг хоолгүй бол байх байхаа нилийн сар 2 сар. За тэмгүүд энэ бүрийн амар сонирхолтой кейс заа ёо. Ангус Бачбирия гэдэг нэг залуу байхгүй. Энэ залуу нь болохоор 207 кг тайсан. Тэгээд 382 хоногийн турш мацаг өрсөн. Тэгээд ер нь тийм ах одоо мах өөх сайн байх юм бол илүү удаан байж болох тийм. Тэгээд 81.6 кг болтлоо турсан. Тэгээд энэ хүн зөвхөн калоргүй юм шингэн ус шиг ч юм уу нэг тийм юм хэрэглэдэг байсан. Тэгээд дээрэс нь зөвхөн витамин
Гэтэл эмчнэрийн хяналтанд нэг баг нэг юм судалгаал байсан юм шиг байна. Минерал алдахгүй бол юу, витамин юугаа алдахгүй бол юм уу гал. Тий. Одоо нөгөө чи яг жиндэр гэж яаж штэ тий. Энэ хүн угаасаа өнөө өөрөө айгу жин мас ихтэй байсан болохоор ингэж удсан удаанд байж чадсан байгаа байхгүй юу? Хүн чинь ер нь 2-т 3-т хоногийн үлсэлтөөс өөхөө шатаж эхэлдэг гэсэн. Ер нь бол мацаг барих амар сайн гэдэг дээ штэ. Мацаг бариад харин гол нь удаан мацаг барих юм бол мацгаа нөгөө зөв тайлах хэрэгтэй гэдэг чижсэн. Манай нэг найз үт юм аа. А 7 ноогийн мацаг гарсан усан мацаг. Тэгээ удаан уссаас гадна усан дотор нөгөө нэг юм одоо зүгийн бал ч юм уу зүгийн бал биш нэг юм одоо байж болох нэг юм сабин цай гэдэг юмнууд хийгээ 7 ноог мацаг гарсан баггүй. Тэр шиг мацаг барин гэдэг чи мацагдаа орохтой асууддаг юм билээ зөөлхнөр ордын билээ. Хөнгөө хаолч эхлээд тэгээ тоолоос эхэлж байгаа. А за хоол асаа 7 онлоо сүултээ бүр ингэ ямар ч энерги болцсон. Тэгээ гөөхнөсөө дэрэс нь хүн нөгөө нэг мацаг бариад удаан байхаараа муу одоо нүгцсэн одоо юу гэдэм биент хисүүдэд идэж эхэлдэг гэдэг ч аахгүй юу. Тэгээ биенд амар сайн мацаг ярих нь. А тэгээ мацгасаа мацгаа тайлна гэдэг нь амар чухал нь ягаад гэвэл гинт буцаад ингээ юм айх юм бол амар муу гэсэн биенд. Тэгэхээр тийм болохоор буцаад яг зөөлхөн нүг анх орж исэн шиг каш ч юм уу жоохон юм ингээ хүүхэд өнгөж анх хаолнд ордог шиг юм зөөлхөн жижигэн жижиг юмар буцаж мацгаа тайлдаг. Тэгвэл яг нөгөө нэг өгчсэн эдэсээ эддэг гэж байна шүү дээ. Тэр нь ингээд яг нэг өөр өөрийн эмчлэх нэг юм процесс болоод очиж байгаа юм байна шүү дээ. Тэдэг юм байна лээ. За тэгэхээр энэ залан нь болохоор 380 эдэн хоногийн туршид ингээд байж чадсан гэж байна бацагтай. Тэгэхээр бид нар бол нэг одоо витамин хэрэглэхгүйгээр бол нэг 30-аас 40 хоног мацаг барих боломжтой. Жохоо дээд хэмжээ. За хэд нойргүй хэд хоног нойргүй байх чадртай вэ? Хамгийн нойргүй байх дээд хэмжээ 72 цагаас дэвшлээл тэлж солирлын өөрлөр гоорно сте. Гэтэ дэлхийдээр болохоор нь штэ 1964 онд хийсэн судалгаа нэг сурагч оролцсон байна л да. Рэнди Гарднер гэдэг залуу. Энэ залуу нь болохоор 11 хоног нойргүй байчихсан. За. А бид нар болохоор бол 5 хоног л баг нойргүй байхад ингээл хий юм харж мардаг ч юм уу нэм сэтгцэд өвчтөр үүсдэг төсөлдөө солирлоо. Мэдгүй тэр нь бол гараагүй. Энэ бол тогтсон дээд рекорд нь л гэж байхгүй. Тэр бас яаж 11 хоног нойргүй байсан юм бол гэдэггүй. Би нэг юм хэрэглэсэн хаа. Магадгүй ямар ч хүн ингэ байж байгаа. Өөсөө судалгаа уншраас тий. Юу нэг подкаст ингэ сонсож байхгүй юу? Тэгсэн чинь тэрэн дээр нөгөө нэг юм германууд илүү цэргүүдэд олзлогдсон цэргүүд дээр хийсэн нэг туршилт байгаа байхгүй гээд хүний хэр удаан нойргүй байж чадах вэ энэ төр гээд тий сонсож байхдаа л ингэ сар болж байгаа байхгүй юу? Тэгэхэд ингээд ихний 4-5 хоног зүгээр яж байгаа л яг ингээд 10-р хоногоос ч юм уу хүмүүс ингээд сонирм болоод сүултээ ингээд удаан нойргүй явсан хүмүүс чинь тэдний нөгөө нэг та нар хамгийн удаан нойргүй явж чадсан хүний чинь эндээс соллно гэж хэлсэн байхгүй оо бол барьцааны юм байхаас соллно гэд тэгээ нөгөөд чинь ингээд төвчээд ингээд сүултээ солиороод зарим нэг нь бурунтаж чадхаа байгаа заа ёо ингээд хий юм яриад гэд чи хэр удаан нойроо төвчөж чадах вэ? Би нөгөө нэг хуучин 10 жил мэлдэг ингээд шүнжэнгөө найзуудтайгаа ингээд явж муугаалч юм уу те тэгж мэгдэг байх одоо оюутан байхад хүртэл жишээлбэл шүнжэнгөө хичээлээ суугаад тийдэг байх үед бол за ингээд нэг шүн олчихоо маргааш нэг орой унтчих болж болдог байсан юм. Одоо амар хөшөрцөө шүү те. Одоо болохоор би ер нь нэг шүний нойр алдсан бол маргааш нь өдөр гэхэд л шууд тэгэл байхгүй. Тэгэхээр би одоо ерөөсөн өөрийнхөө би тэгж өөрийгөө дэд лимит мэмитийг тулж байгаагүй би ингээд өөрийгөө ядрах тэгж дургу тийм болохоор би өөрийгөө нэг шүнэл нойртой тэгээл тэрийгэ маргааш шууд нөхөж авахгүй болов уу нэг өдөр л нойргүй байж үтсэн биш үү те ер нь хамгийн одоогор л хамгийн макс нь тийм за хүн хамгийн дэд нь хэдэн нас наслах боломжтой 150 үгүй ийм хамгийн дэд нь 115 аа гэж тогтоосон байхгүй 120-аар нэг Япон гэсэн тийм үгүй хорд Япон биш одоогийн байдлаар зөв дэлхийдээр одоо ингээд бүртгэгдсэн хамгийн өндөр насалсан Францын эмэгтэй байгаа байхгүй юу энэ болохоор Хиана Лус Калмис гэдэг эмэгтэй 122 насалсан гэтэ эмэгтэйчүүд дандаа арт насалсан хүмүүс ихэнхний эмэгтэйчүүд аав шиг санагддаг за тийм байх Ерөн тийм байна. Гэхдээ одоо нөгөө нэг эмэгтэй хүмүүс уг нь одоо ингээд хүүхэд гаргаад төрхөөр хамаг ирц бодсон алдаа л ингээд тэгдэг юм яагаад би илүү удаан наслаад тэгээд энэ мэдхгүй гайхаад идэв шүү. Биологийн цаад өвөгдөл байдаг аах. Эрэгтэй хүмүүс ч гэдэг юм одоо дундаж тасалтаар угаасаа эрэгтэй хүмүүс бих бага байдаг шүү. Эмэгтэй хүмүүсийнх бол их байдаг. Эрэгтэй хүмүүс яг илүү эрсдэлтэй одоо юмнууд алхмууд ч гэдэг юм ажил ч гэдэг юм хийдэг бас дээрэс нь амар юм илүү хүнд юм бодож их стресстэй ч байж болно. Тэрнгээр аха яг нэг тийм өвөгдлөөсөө хамаардаг юм шиг байгаа. За
Одоо болохоор хүн хэр хэмжээнд хурдлах чадвартай вэ? Би да үсэн болтын хурдыг мэддэг. 9.5 болоо. 100 м зам 9.58 секундэд болсон. Тэгэхээр энэ нь болохоор цагт 37.6 км цагийн хурд гэсэн үг байхгүй юу? Одоогийн байдлаар бол Усан Болтыг дийлсэн юм байхгүй. Гэтэ энэ нь зөвхөн дундаж хурдны яг гүүж явах зам дундах хурд нь. Тэг яг баринд орох гэж төгхөрөө цагт 44.7 км цагийн хурдтай болдог гэж байхгүй. Тэг одоогор энийг хэвсэн хүн бол байхгүй. Ирээдүйд гарч иж магадгүй. Тэгэхээр бид нарыг мэдж агаар хүн Ямайка улсынхан ялцж байгаа айн хурдтай юм аа. Тэл хурдлж чадах нэ. Гэтэ ингээд бодохоор чи энэ чинь машин баг 50 км цагийн хурдтай гэсэн үг тий. Бараг л тий штэ. Шинэ зэрэгтэй л үүж гэсэн үг шүү дээ. За дараагийнх нь болохоор хүн хэр хэмжээний жинг даах чадвартай вэ? 700. Өгөө 700 шүү дээ. 400-аас 500. Гүүштэй нөгөө нэг юун дээр чинь 600 кг өргөдөг шүү дээ. Нөгөө нэг ийм. Өгөө яг гоо. Хүний жингийн. Одоо ийм бэлтгэгдсэн хүмүүс бол мэржлийн хүмүүс бол 400-аас 500 гэж яахгүй. Одоо тэрнээс яхаа өндөр байж бас болох байх. Тэмүүд бид нэр болохоор нэг одоо бие жишээ нь бол өсрөл 20 кг даа шүү дээ тий. Гэтэл бид нар ч гэсэн 400-аас 500 кг жирийн үн ч гэсэн өргөх боломжтой мэрэгжлийн үн гэлтгүй. Яаж вэ гэхээр одоо судлаач Шрейдер гэдэг нэг хүн болохоор одоо тархинаас болчин гэдэг идэвхжүүлдэг нэг юм идэвхжүүлэхэд саад болдог нэг зүйлээд юм байна л да. А тэрийн тохиол байдаг тэрийн болиулчих юм бол хүн 400-аас 500 кг өргөх чадвартай. Гэтэ өргөн гэдэг нь бас яаж өргөх вэ шалтгаална л да. Аа. Бас нэг техник үед гэх юм. 100 кг хүртэл таргалчулдаг л 400 кг чирээл явж ингэсэн үстэй. За тийм. Аа тийм ээ тийм. За яг ингэж өргөх юм бол тэгэл бас нэг жоохон нуруу өвдөх хагармар дийлэхгүй ингэж өргөл. Тэгэд би ингээ хөндөний өргөл дээр юм өргөж юмсыг харахад надад нэг амар санаг тийм ингээ тархиныхаа суцсан ингээ татраад Клеймэр ингэж дүүрэл. Тэр надад аймаар санагдсан. Нүдний суцмсууд нь хагардаг юм биш үү те. Тийм хүн дүмөрөж байгаа юм шиг. За хамгийн сүүлийнхэн заяо. Хүн эргэтэнгүй амьдарч чадах уу гэж яг аль нэг эргэтэнгүй. Чадна шүү дээ. Хэдэн секунд л. Яг хэдэн секунд одоо жишээ нь хүн нэг бөөртэй амьдарч чаддаг бол хоёр бөөргөө байхад жишээ нь хэдэн секунд амьдрал нас орно тий. А илэггүй болохоор хүн нэгээс хоёр өдөр амьдрах чадвартай гэдэг юм байна л да. А дээрэс нь уушгүй тохиолдолд бол нэг хэдэн цагийн за чадвартай. А зүрхгүй бол мэдээ шүү дөхөн. А харин хүн ходоодгүй амьдарч чаддаг. Тий шүү. Гин бэ. Би нэг өнөөдөр л мэдээж авлаа. Тэр хамгийн амар сонир санагдсан нь хүн нөгөө нэг өндөрт гарангууд цус нь боцолдог гэдэг л бүр амарсан. Би болохоор тийм мокторгоос амар ажина. Би ингээд ер нь бол гүнзгий уснаас амар байдаг. Фобия юу? Яг бүр ингээд талаасофобия гэдэг баха. Яг нэг юм доош ус руу ингээд харахад доот нь харагдахгүй байл бидэг амар байдаг. Тийм. Хойлоо дараагийн дугаар дээр айдсуудыг ярих уу? Тэгэл да. Би болохоор шүү дээ зөв хальт тойртоход бол миний ингээд амар байдаг нэг айдс нь болохоор би цагны чимээс амар байдаг. Тэгэд би ингээд удаан сонсохоо. Удаан биш би зүгээр сонсонгууд л ингээд гэхдээ ингээд аа би үрс цаг маг байлгадггүй заяа. Би ингээд жоохон байхдаа яг нэг тийм айц надад төрчихсөн хог би ингээд үеэлэгчтэйгээ хамт тойлохны тетний тохоноод гэсэн чи тэднийх нэг юм том цагтай юм. Тэг манайх чи яг ингээд намаа ингээд тэврээд ингээд унтцсан заяа. Би ингээд сэрэн яг тэр цаг миний өдөөс ингээд харцсан. Тэг нэг юм доороо ингээд ингэдэг юм тоосон хог юм. Тэгэл тэрийг хараад чимээ ингээд сонсохдох гонгод ингээд яг ингээд надад ингээд амар юм. Түг гэл ингээл яг наачаас нэг ингээл зүрхэн ингээл ороол зоё. Бүр ингээл би амар ягаад би бүр ингээл чичрээд хөлрөөд тэгээ тэрнээс хоошо би цагны чимээрээ авч таа болсон. Наач сонирхолтой айц зэн. Амар төвшүртэй ингээд нэг юм айц түг. Надад тийм төвшүртэй айц гэх юм бол нэг юм хаалгыг маа нүдхээс би айдаг. Түг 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 гэдэг ингүүд би амар айдаг. Тэгээ би одоо шил би багын нэг аав ээж хоёр ингээл танихгүй бүтэ хаалга тайлж өгөрөө гэж задаг штэ. Би ингээд хаалга тогшоор хаалга дуурахаар зүгээр би ингээд сэмхэн чимэг очиод хардаг. Би эдэж онголгодог би хаалга. Хөрсөн би хинт ч эдэж параг хаалга онголгодог. Аа эсвэл би нөгөө нэг танихгүй номероос залхаар бас жоохон айдаг. Тийм үү? Тэг би одоо нэг тийм амар хулгай дэлгэ хийж хүмүүс айхаар болоогүй зүгээр юм танихгүй дугаараас одоо ингээд миний ажилтай ингээд холбоотойгоор би амар ингээд олон хүмүүс над руу залгадаг холбогддог болсон болохоор арай гайг болсон. Тэрнээс өмнө ингээд миний дугаар би ингээд дугаар амар олон хүн битггүй шүү дээ. Миний дугаар яг ойр хит хүмүүс мэдэж тэгээд танихгүй дугаар зурлахаар байдагсан. Хөөе болоо амар сонисон. Би болохоор тэр хаалга тогшдүүдээр бол чамтай сонилдэг байх. Би жоохон бас яд. Гэтэ би яг тогших гэдгээс нь илүү би дурангаас нь дурангаар нь харахаас жоохон хайцдаг.
Сонин дэ. Аха. Гэт би нэг юм сонсохгүй нэг юун дээр л нэг юм Монгол контент хийсэн заяа. Тэрэн дээр нэг залуу хэрвээ хаалгыг чинь тогшоод гадаа чинь хим байвал амар вэ гэдгээс тгсэн чинь тэр залуу би өөрөө байвал. Тэгээд тийм байхгүй. Тэгээд тэгэнгүүт би ингээд яг тэр хүн надаа ингээд амар ингээд орсон заяа. Эсвэл ингээд хинч байхгүй байвал гэдэг юм уу тий. Тэгээд би яг ингээд дурангаар харахаар бүр ингээд амар зэн ингээд айд төрөөд идэг заяа. Ярас харж чаддгүй. Амар байдаг. Чаа хэлсэн чинь айчлаа бүр. Яа гэсэн. Хойсо тэгвэл дараагийн далааны ихний сэдвүүд дээр айцгаарэ. Болоосон зөндөө айцсууд байд юм байна. Тэр үед хойлоо айцудаа илүү дэлгэрэнгүй яриа. За өнөөдөр ингээс. За нэг цөөхөн хідэн госип болж мэдлээ. Тэгтээ байсан бах би энэ талаар нэг жоохон жоохон завгүй байсан болохоор үдэж амжааг бах. За BTS-ийн Jin манай Jin Charles гэж. Зэргээсээ халагдаад ирж байгаа. Сурагтай байсан. 22 оны 12 сард 11 сард илүү байсан. 2 жил юм уу? Гэхдээ жил хагасл юм шиг байна. 3 жил чи 3 жил ч гэдэг би ер нь бол. Тэгээд одоо манай тэр хөлтлөө тэд нар цөөхнөр хатаа гэж байна. Уул нь BTS чинь бүр явахгүй гэж хэлсэн хайхгүй. Явуулгүй. Ягаад тэгэхээр нэг улсдаа ингээд оруулж ирж байгаа хөрөнгө оруулалтын баг ихтэйлэн хөн BTS амир нэмэр болж байна гэдэг. Гэтэ яг одоо олон хүн хил ам гэдэг зүйлээс солонгосч ч өөртөө яадаг үлээ тий. Тэгээд тэрээга бодолцоод манай BTS-ийнхэн бүгдээрээ Сэрэгтэрээ л хааж исэн шүү дээ. Манай Big Bang-ийн ахнар махнар хааж исэн шүү дээ. Тэгэхээр одоо манай эдээс хаахаас өөр яах вэ? Тэгээд таасан байна. Миний гой сонингоос гэх юм бол Ариана Fenty Beauty гээд одоо нэг гоо сайхны будагнууд гаргадаг сэттэй шүү дээ. Крем одоо будаг энтер. Наа тэгээд усны бүтээгдэхүүнүүд гаргаж байгаа юм билэ. Тэгээд шампунь, кондишнер зүгээр ингээд гель, мэлсэн шиг юмнууд. Аа тэгээд Риана хүн болгон ямар гоё өндөртэй бэ гэж гайхдаг, хэвгүй юу? Ярьсан болгон чиний өндөртсөн хамгийн гоё өндөр эсвэл хүн гэлт юм бүгд Риана, Риана гэж одоо тэгдэг зэрэг. Тэгээд Рианагийн өөрийнх нь гаргасан яг өндөртэй юм бас гоё яхах л уу гэж би бодоод байгаа. Аа тэгээд тэр нээлтэн дээр нөгөө нэг Рианагаас хизээ альбомоо гаргах вэ? Одоо гаргахгүй амар олон жил болж байгаа, хэвгүй юу? Эсвэл Тэгээ хизээ гаргах гэсэн чинь ер нь бол өмнө хийж байгаа тайцсан байсан нэг альбом байгаа. Тэгэхдээ шинээр ихнээс нь эхлээд тэрнээсээ бас ахын байвал аваад тэгээд альбомоо утахгүй гарганаа гэж өөрөө хэлсэн. Өмнө нь л хариулдаггүй байсан. Тэгээ утахгүй альбом нь гарах юм шиг байна лээ. Гиснээс одоо бүр нэг хамгийн гоё сонь заяа. House of Dragons-ийн 2 дугаар сезон одоо 6 сарын 16-17-нд цэцгтгар болсон House of Dragons шинэ ангин тийм би тэрийг бүр 9 ядан хүлээж байна. Би гот болохоро нэг 5 дугаар сезон хүртэл 10 жил тахтаж үлээ үзэж амир өмнө гарсан байсан юм аа. Үдцсэн байж байгаа тэс чи нөгөө нэг бараг жилийн дараач үлээ 6 дугаар сезон гарлаа амир удаж байгаа гэсэн. Тэгээ сонирхол буурсан дараа бараг өмнө нь юу болсон нь мартсан байсан байхгүй юу? Тэгээ шинээр үзье гэдэг чинь бодлоо. Үгүй орж ирээгүй. Тэгээ би хайцсан. Би надад ер нь бол хамгийн их таалагддаг нь Дайнерисийн нөгөө нэг Дроготой ингээд анх ингээд биендээ таалагдахгүй жаад ингээд дурлалцаж эхэлчихсэн л тэр нь л надад толгонд буугаад гой санагдаад идэв. Тэгээ би яг хав сезон 8 дээр төгсгөлийн яг юу асныг бол мэдээд аа. Тэгээ би юу гэсэн үзээг байхгүй юу. Тэгээд гэсэн чинь House of Dragons гарна гэдэг ихнес нүцсэн чинь амар таалагдсан. Тэгээд би одоо хүртэл одоо зөв ингээд J. Harris, Aemond, Aegon гэж ярингууд тэр чинь нэг бүгд ингээд нэрүүдийн тавтсан амар өөгийнх нь нэр гинт өгцөн, тэнийх нь нэр гинт өгцөн. Дээрээс нь ахトゥнөр нь хоорондоо суудсан болохоор хин нь хинийх нь хөөхтийн гэвэрс байхгүй зөө хин хамгийн анхдагч инж гэд мэдэхгүй амир бодлоод байдаг гэсэн ч гэснээ тэгэл үзэж байгаа. Одоо тэгээд season 2-ыг хүлээж байна. Би бол Gothic гэмээрсэн мэднэ. Би бүх ангийн үзсэн. Тэгээд одоо тэгээд тэрний дараагаас ингээм амир тийм юм өгүүлэгдэд ирж байгаа шүү дээ. Би үржлээ шууд House of Dragon үзсэн байхгүй юу. Тэр чинь одоо ингээл ихний нэгдүгээр л юу нэг ааш шүү дээ. Тэгэхэд надад жоохон юуны хайж жоохон уутартай санагдсан байхгүй юу. Gothic тийм үү? Гэтэ одоо Ренера чинь одоо аав гахтайгаа сож байгаа тийм хайр сэтгэл ялбаа. Тэр чинь аавга хамаагүй бүр ахтуус шүү дээ. Тэгэхээр хамаагүй. Тэгдэлдээ. Тэр нь жоохон тийм юм хаард орж ишсэн. Сэрсиг нөгөө нэг ахта төрчин ихэр төрсөн яадаг шүү дээ. Тэр нь амар заваа маа гэжсэн. Энэ хоёрыг болохоор амар дэмжицэн би ал хүлээж байгаа баярлалаа тэр. Тэр тарын салаад нөгөө юу салаад энэ. За. Нөгөө энэ талын госип жоохон бага байгаа шүү дээ. Тэгэхээр га ер нь л ингээд бодоод дугаар муугаруудаа үзээд тахаар хоёул ер нь л ингээд мэдээлэл хүргээл ингээд юм ярьдаг. Тэгэхээр өнөөдөр амар тийм сонирхолтой асуултуудыг асуугаа тэрэндээ өөртөө хариулт яваа гэж би бодсон байхгүй юу? Үзэл бодлын талаарх заяа. За эхний асуулт. За чи штэ болзоонд даалгах хэвтэй юу эсвэл 50 тавилах хэвтэй юу гэж тастач тийм үнэ тиймэрхүү бодолч юм байдаг уу? Даалгах хэвтэй гэдэг чинь. Тийм бол яагаад? А надад болохоор болзоонд 50 тавилах бол ямар тийм сайддаг.
За. 50 та бол амирч бүр амир утгагүй санагддаг заяа. Аа, жил бол юуны төрөнд болцоонд ер нь урьж байгаа хүн бол ер нь таан гэдэг утгаар мэдэж юу нэг хэрэгтэй болцоо. Эмхтэн журж болно, эрэгтэн журж болно. Ер нь хинж одоо хосуудын хинж журж болно. Эмхтэн эмхтэй гэлтгүй хүс хамаарлахгүй зэ. За тэгээд урьсан хүн нь ер нь болцоонд даана гэж бодох хэрэгтэй. Ба хийх болцоогоо төлөвлөх эсвэл нөгөө хүнтэйгээ ярилцах юм дуртай гэж ячаад тэрийг эхлээд шийдэх хэрэгтэй. А за тэгээд төлөлтөн дээр болохоор жишээлбэл одоо би болохоор жишээлбэл хоолонд ороод нөгөө хүмүүс даачлаа ш нь намайг хоолонд өрсөн байлаа. А тэгэнгүүтлээ дараа нь одоо өөр юм хийх ч юм уу те. Та кофе зарим кино үзэх ч юм уу дараагийн үйл ажиллагааг би дачиж болно гэж боддог хгүй. А тэгэхгүй ингээл нэг юм ганц хоолнт орчаал тэрийг хоёр ухах гал шичүүлж хэлжлээ тэгвэл амир над дутхгүй санагдаа. Тийм болохоор болзаанд урих урьсан хүн гэж ерөнхийдөө бодож байна. Урьсан хүн тэг би бол бас адилхан яг урьсан хүн нь ерөнхийдөө болзоогоо 100% даах бэлтгэлтэй л байх хэрэгтэй. Гэт нөгөө эмгтээд ч тийм үү те нэг тийм яна энэ мөнгөгүй байхад гэдэг бодол төрүүлгүй байх юм уу тийм бодол төрөхөрч амар тэнэг штэ. Тэгэд би яг жишээ нь одоо ингээд болзоонд явлаа нөгөө залуу мандал энэ төр хэмээн зөрүүлээд би өөрөө зарим нэг авч өгдөг ч юм уу те яг түрүүн хэлсэн шиг кофе авч өгдөг ч юм уу ядаж нэг 20% ингээд ядаж өөрөөсөө нэг юм нэг юмд ирчээл нэг ингээд нэг юм яваад байхгүй зай нэг хаалтан дараг юм юм идчихэл нэг юм амьд үхтгэшиж гэдэг юм яг юу гэмт нэг юм хөлдөө царайлаад биш бас өөрөө жоохон мэдрэмжтэй байгаад нэг тодорхой хэмжээнд үгөө аваатай байвал зүгээр гэж боддог. Би нэг ингэжсэн байхгүй юу? Ер нь за ойдм байх ч юм уу те ер нь ойд төгсчөөд ингээ удаагүй байх та 21 22 та байх та нөгөө нэг юм бистэ эрэхтэй өнөрт алахгүй бистэ өөрийгөө би даасан эмхтэй хүн гэж бодоод заавал нэг зөрүүлж юм авч өгөхгүй баг мөнгө чинь хийх юм хөө гэхэд баг би өөрөө төлөх юм үлээх гэдэг гэдэг байсан баггүй а тэгээд ингээд хүмүүстэй амар олон хүмүүс байхгүй те зөөр ингээд хүмүүнтэй болцож үзээд а тэгээд нөгөө хүмүүс маань болохоор нэг өөрөө юм баг надаар даалгав би даая гэд би ингээд мөнгө гаргая гэж хэлж байгаа нь тэр нь ингээд бүдүүлэг санагдаад тэрийг харсан байхгүй би аа ийм хүмүүс байд юм байна энэ хүн амар гоё байд юм байна аа ингээд бүр өөрөө би гаргахслаа чи яа гарах гэдэг ингээд бүр тэрний баан дарга ингээд уурлаад байгаа надад амар гоё санагдсан чи юу яриад аа яхара чи ингээд бүр тэгж яхаа надад аа ер нь ийм байд юм байна да гэ тэрнээс хойш би ер нь тэгж нэг амар зэрэгцгээ байлсан тэгээл төлөв төлчөөл аа надаас гарах юм байвал гаргачих болно тэрэн дээр би бол таахгүй тэрнээс нэг 50-50 гэж нэг мөнгө төгрөг хуваах юм шиг Я тэнэ болцоод явчих гэж чамаа. Чи хоолныхоо мөнгө шилжүүлчих гэвэл яах вэ? Заал гэж. За шилжүүл яа. Шилжүүлчихвэл баа яа гэвэл. За за би хэлээ. Муухай дэ. Гэ яах вэ? Намайг шалгаж исэн байвал яах вэ? Ноо. Тэ цана салхив байл яах вэ? Эмхтэн хүнийг яагаад тэгэ шалгана гэж эмхтэн хүнийг ч гэдэг. Ер нь хүний заавал яадаг шалгах болохгүй гэж болов. Тэгтээ мэдгүй ер нь байна. Уртдах цараад ихсэн бэлгтэй гэж. Шалгадаг болсон бэлгтэй. Надаа бас яг уу яг нөгөө нэг чиний хэлдэг кейс дээр бас нэг тийм кейс байж болж байлаа. Яг нөгөө эрэгтэй хүн нэг битгэ нэг түрүү хэлчихсэн шүү дээ. Яг энэ залуу мөнгө олох гэж бодох бодол чинь өөр амир тийм бодол шүү дээ. Гэхдээсээ чи хүн болтонд уржсэн үү? Үгүй. Чи уржсэн юм уу? Аа бодож нүгөөлөх л таа. За дараагийн асуултаа яа. Чиний хувьд хамгийн төгс болцоо гэж ямар болцоо хэлэх вэ? Анхны болцоо шүү дээ. Нүгүм үү? Гэхдээ төгс болцоо гэж ямар болцоо тийм ер нь. Аа за ер нь за анхны болцоон дээр бол жишээлбэл би юм ярих хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр кино үзэх мүзэх болно тийм санагддаг заяа. Кино үзэх хамгийн тийм санагддаг. Тэгээ зүгээр юм ярих хэрэгтэй юм санагддаг. Нэг бол юм идэд юм ярих эсвэл зүгээр уулзаа сонирхолтой юм хийгээд юм ярих. Одоо ууланд гаргах ч юм уу тийм юм ингээ юм ярих гэж би боддог. Аа яг төгс гэх юм бол юу хийвэл амар гоё болцоо болох вэ? Надад тийм шүү дээ. Орой заяа. Гоё од хараад. Мэдгүй ч гэж од хараад. Од хараад. Тэгээ дараа нь юу хөө? Од дараа тоолоод яах вэ? Тэгээд нэг тиймэрхүү армаач орой нөхцөл байдал тийм л гоё юм уу? А би нүг яг юм дөнгөж анх ингээд танилцаад явж байгаа үед нэг хитрхи армаач юм уу жоохон ингээд гэдэг байхгүй юу? А тэгээд удаад ингээд би энэ таа дотн болсон байжгаад гоё армаа тэгэл армаач армаач байвал
гой санагддаг. А дүнгийн ихэндээ нэг хитрхий зөөлхөн амир ингээд уянгалаг байгаад харж байгаа таалагдгүй юм уу? Ямар сони ягаад ч тийм минь санаасаа л нэг ингэдэг. Тэгэхээр дотн нь болсон хүн бол нэг тийх гоё. Арай уулмал. Тэ уул биш юм шиг нэг л уул руу явсан. Яг тэнгэр харж мараад нөө юм телескоп мэлскопоор хардаг ч юм уу те. Тэгэл гоё вайн уугаал. Юм яриад. Юу юм ярих л надад гоё санагддаг. Нэг юм би нэг илүү гүнзгий юм ярьж ахна илүү дотнолж байгаа юм уу шинж юм уу? Тэгэл хамаагүй нууцлахгүй хамаагүй юм аа. Тэрийг гоё төгс гэж би бодож байна. За, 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 за. Одоо чиний төгс. Миний бол зөөр яг би одоо за ихний болзооч хоёр дахь болзоочтой. Тэгээ яг нь альж болзон дээр олон хүнтэй газар очих юм зургуу. Ер нь л надад амар төвхтэй санагддаг байхгүй. Яг хоёулахнаа байх болзоотой газар. Апт хоёр яг төрний ясны шиг олон талхаж болж юм тэгээ гэж болж байна тий. Тийм байвал надад амар зүгэдэг. А тэгээ зөвхөн би болзон дээр яг хамгийн хийхээ хүсдэггүй зүйл бол хоолн дарах. Хамт хоолн дарах. Надад амар ийм санагддаг. Ер нь тий штэ. Гэтээ миний өдөө сарсна юм мэдээ санагдах. Хэр сонин санагдаад тэгээ хоолоо ч идэж чадахгүй гэж шнэ. Ламаггүй дээ штэ. Тэ нэг үлдээхүү яах вэ гэсэн. Дуусчихоо үлдээхүү хоол арчвар. Тэ яах вэ? Надаа яг нэг тийм экстрим юм хийвэл амар сонирхолтой санагдах юм шиг санагдсан. Болцоо бол яг болцоо гэсэн үг гэж хэлдэм үү? Тийм байна. За дараагийн асуулт бол би ч нэг интернет юм ярьж байдаг. За би нэг анхны болцон дээр нэг хүнтэй ууланд гардаг байхгүй юу? Тэгээд ууланд гарсан. Тэгээд ууланд гарчаад одоо тэр үед одоо жоох сонирнлээс юм шиг байгаа юм би заяо. Царай маань хувцлалт маань ч юм уу. Тэгээд хоёр дахь удаага уулзах гад ингээд зүгээр хот дотор уулзахаар болоод очисон чинь оо чи яс хүрхий гэж авсан. Оо чи ингээд хувцлал гоё юм байж ч гэлөө. Өмнө нь сайн санагдсан юм шиг гани бэлтгэлийн хувцтай уулмал намсгацсан уулааш мулаацсан. Дараа нь зүгээр ингээд хувцтай очисон чинь оо чи ингээд хувцлаараа гоё юм байж гэж. Уулан тодчихэд. Уулан гарч ий дээсээ готлсон юм баг та. Тэгсэн штэ. Тэгтээ хүрмсэн. Тэгээ нэг надаа бас сониноос ч ихтэй бас нэрэ нэмэт хэлэхэд яг болцоо ингээд юу ч хийхгүй юм яриад яваадгаар бас жоохон сэн сангад тийм аа. Нэг тийм зориггүй юу? Зориггүй төлөлгөөгүй юу? Төлөлгөөгүй. Яг болцоог гэж бол би зүгээр юм яриад явахаг бол болцоог гэж бол дүгнэж. Тэр хүн юм бэлдээгүй юу? Тийм. Үгүй юу ихгүй юу? Анхных дээр манхных дээр ч бол яг хаа тийм заяо. Хүн ер нь дуулцыг дуудаж байгаа л хийх юм бэлтсэн тий. Нэгдлээ яах үгүй мэддэггүй бодлоо уулцыг гэлтэй нэг оройд бол. Их тиймд байдал бол биш аахгүй. А ингээд удцсан хүмүүс одоо үржих байгаа хүмүүс ч ингээд орой гараад хамт нэг хотоо тойроод зарим гидээ талах явчих юм бол. Тэгээ удцсан хүмүүс зөв би нөгөө нэг хүмүүс ч угаасаа яг танилцчих үйл явцтай болзонууд хийгдэн штэ. Яг удцсан хүмүүс бол нэг хасууд бол хаяа нэг юм гэдэг. Ер нь л өдөр тутмын амьдрал нь барал болцоолцсон байгаа штэ. Хамт хоол идэх энэ төр гэдэг ч юм уу тий. Тэгээ яг нэг дүнгийн уулзаж танилцж байгаа хүмүүс яг анхных дээр ч нэг ханд хоёр дахь дээр ч юм уу нэг яг ямар ч зөрлөггүй юм яриад явах ч жоохон тийг санагдаад байдээ. За за нэг тийм байх заяа. Тэгээд миний хоёр дахь асуулт, гурав дахь асуулт ийм асуулт байсан байхгүй. Болзооны одоо ийм сонирхолтой фейлсэн ч юм уу түүхээсээ хуваалцал гэж асуужсэн. Тэг чи барагсаа хэлчих шиг боллоо. Наад ихтэй яах вэ? Үгүй фейл биш. Фейл биш л дээ. Гэтэ нэг тийм фани хэсэгтэй тий. Би ер нь тийм фейлсэн болзооны түүхгүй. Дандаа бүгд айгүй амжилттай. Тэгээ амжилттай дуусгаад зүгээр дараа нь л дуусгадаг болохоос ш. Яг болцооны үеэр л гоё л байгаа л гоё ярьсараа гал дуусгадаг гэсэн. Тийм фейлд алгач хам даа юм уу? Байхгүй. Надад ч юм нэг юм бас болцооны түүх ч байхгүй л тийм. За тэгэл энийг байли заяа. А чи сохор болцоо юу гэж боддог бэ? Огт царайг нь мэдэхгүй юу? Тийм сохор болцоо гэдэг ч үгээсээ тийм штэ. Яг хин юу ямар хүн бэ гэдэг юу ч мэдэхгүйгээр яг уулзахыг уулзаад яг мэдхийг хэлж байгаа шне. За хинээр дамжуул танилцуулахаар шалтгаалах ба. Танилцуулахаас. Одоо жишээлбэл манай найз нөхөд надад ингээд олж өгөөд. Хай олж өгөхөд гэнэ. Олж өгөөд одоо тэд нар чинь миний сонирхлыг ер нь ямар хүмүүстэй байсан мэсник мэдэн штэ. Тийм болохоор найз нөхдийн одоо мэдрэмжэнд бол итгэж юм заяа. Аа гэж яхад л итгэхгүй юм байна. Оо наа аав ээ хоёр ингээд юу энэ сайн манай одоо ихчэд над дээр л ярьж тгээгүүл тээ. Оо энэ сайн залуу байна гэ манай ихчэд ингээд нэг залуу үзүүлсэн баггүй юу? Манай ихч чинь одоо 90 оны баггүй юу? Тэгсэн чинь тэр гой сайн залуу байлыг үзүүлсэн 40 хэдэн настай байна. Ахаасан тэр
юу би хочноос юу болоод байгаа юм бэ гэсэн манайх шахах нэг ахахтаа бас арайч те нэг бараг 10-аар ах биш те нэг жоохон бэрмэр агаад байгаа байхгүй юу тэгсэн чинь амир ахмад хүн үзүүлээд энэ та сайн залуу байсан миний ах танилцсан наад наагч нь болохоор манай ээж амир их тийх гэдэг байхгүй юу танаа энэ хиний найз мэдэх нь те найзын дүүгийн хүүхд гэдэг нэг 10 оны залуу байна чи фейсбુક request болтох та гэх нэг хаа болохоор бас нэг цэргийнх нь найзынх нь хүм үгүй ингээд амжуулаад танилцуулах гэдэг юм аа тэгээ би за явах бэ үгүй өөр явчаад хэлчихнэ гэдэг. Одоо сүйд нөгөө нэг жоохон ингээд удаад битгаар өдөгч битгаар их хэлэнч алинч хүндээ суух гээд хаад жоохон шахамдуулаад за одоо нэг хүнтэй танилцах одоо нэг ингээд энэ хоёрын чинь хоёул хоёулаа ганц бий гэлээ. Тэгээд байгаа шүү. Одоо явах тий. Гэтэ ер нь л нэг юм 22 моёр ч юм уу нэг 20 хідэн нас хүрээд ирэхээр авиж нөгөөс яг тэгэд эхэлт юм шүү. Юу 22 би 22 гэж тий. А нөгөө болохоор анх болохоор намайг манаа өмнөх хичээсээ төрүүлж хүнтэй сууж болохгүй шүү. Гэл амир анхааралтай байсан 10 жилтэй хац дээр ойт юм багш шүү. Тэгээ 10 жил тахта хүмүүнтэй үерхээр намайг бэлбэл жоохон багчиж битий тэгээд зэнэддэгсэн. Тэгсэн чинь яг 24 хүрдэг жил манаа за авиж хэр нэрлцээд ингээд чамд зөвшөөрөл олгож ин чи одоо хичээсээ төрүүлж хүнтэй сууж болно. Тэ байдгүй. Тэ байдгүй. Тэ би ч нэг өөр амир яахгүй юм л та. Би 30 төгөлэй л болый гэж бодож байна. Би 30гүй. Аа. Гэтэ би 30 төгөлэй. Би 25 бол хүрсэн. Аа. 25 та тий. Би 25 гүй. Гэтэ л би харин хэд мэдэх. За, тийм байна. Тэ одоо нас ярьлаа шүү дээ. Чи ер нь хосуудын дунд насны зөрөө чухал гэж боддог уу? Насыг юу гэж боддог? Миний одоо ярих нөгөө нэг докюментари шүү дээ, тий. Яг насны зөрөөтэй холбоотой юм байна. Тийм үү. Би нөгөө нэг би өөртөө бол жишээлбэл хамгийн ахтаа гэж аашт те би өөрө болохоор нэг амар ахын сонирхдаг би ер нь жоохон доошоо юм уу ер нь л үе доошоо ч байшин юу үе юм хүнээс сонирхдаг а за ах байж болох х таалагдах юм бол 40 40 хүртлөө тий а гэтээ 40 нас үгүй эгөө 40 настай хүн гэсэн 40 тий хайр 40 нас а гэтээ 40 настай да нөгөө нэг юм бас нэг залуу сэтгэлгээтэй гоё хүн байдаг шүү дээ. Тийм байвал болно гэж ажиг гэдэг мэдгүй л юм л да тийм хүн байх уу. 40 нас гэдэг чинь одоо 15 харин бүр ихчээсэн мэн жах. Гэтэ явах үү. Аа. Хамгийн дээд нь 15 нас юм биш үү? Аа, бижсэн дүүл болоод. Дүү. Дүүдээ доошо. За би ч одоо 25 та гэдэг чинь 21 юм уу? Аа. Дөрөв мөрөв хэвчээ. Дөрөв мөрөв. Ааха, дөрөв. За тэрнээс дүү болоод чи. Тэрнээс 23 оны болоо чинь гэсэн үү? Тэгэлж байгаа шүү дээ. 2001 2001 хүртэл гэж бодож байна. Гэтэе чиний бас дээд насны хэмжүүч юм бас өндөр юм шиг мэдээх юм. Миний бодлоор бол би болохоор насыг амар чухал гэж боддог байхгүй юу? Би ч тийм нэг эмэгтэй хүнийг илүү эрэгтэй хүнээс илүү хөвгшөрд юм уу да гэж анзаараад байдаг шүү дээ. Тэгээд хөвгшин хөр залуу ихнэр арай хоорондоо зөвцөд өгд юм болов уу гэж анзаардаг. Гэтэе мэдгүй л дайл алин зөвцөж болох. Надад бол хэд насны зөрүүтэй байвал нэг тийм нийт би яа бол хүлийн зөвшөөрөхгүй заяа. Гоштэ би ингээл залуухан гоо шаваад алж байгаа юм. Манай нөхөр ядрал гэртээ. Тэрнэр дэ гэртээ байж л энэ гарч орохгүй хүний санаа зовохгүй гэл. Тэрийг бас бодчихно. Надад бол ахтаал дээд нь 3 насаар л ах байвал зүгээр. 3 хоо. Тий, тэрнээс дээш. Тий. Тэрнээс дээш бол би ингээд яа чи надад амар хөвгшдгэн чаашийн заяа. Зүгээр л бит хоёр нэг юм таарч тохирохгүй байх гэдэг бодлоо гэж. Тэгээд ягаад ч юм би яг өөртөө гүчцүү залуу тайл би ямар болцох юм болцвол болцно гэж боддог байхгүй юу доошоогоо гүчцүү нэг бол нэг л ах яг 2000 эсвэл 2001 оны залуу доошоогоо болов доошоогоо яг үндэ өөр айл жоохон байхасаа л өөрөөсөө дүү залуучд ерөөсөө сонигдчихсэн гэхдээ надад ингээд үнэхэр хөөрхөн ч юм уу гэж санагдаад таалагдж исэн ч омд надаас жоохон бүр ингээд сараараа надаас дүү бол ингээд нэг тийм сонин санагддаг яг насны хүмүүс яг тэгдэг байхгүй юу Ягаад би нөгөө доороо эртээ дүүтэй байхгүй юу? Тэгвэл яг манай эртээ дүү шиг санагдаад байхгүй юу? Эртээ дүү шиг юм шиг харагдаад чуу дүү болоод тавирчдаг. Тэгээд за дүү яах юм бэ гэж боддод. Тэгсээр нэг яг ингээд жоохон ингээ ах болчонгууд нэг л тийм. Би яг ч юм амар зүгээр миний боддог бодол би зүгээр санаагийн амар гүцгүй санагдаад байдаг байхгүй юу? Дүү нэрийн нөө. Үгүй ээ ах нарын ингээ нэг юм санаанд нь байруул. Бидгүй нэг тийм юмс тэгээ санагдаад байдیں۔ итгэхгүй байгаа болохоор л ирж юм уу? Яг юм чацуу бол амар гоё. Ойлголцох бах ойлголцлын юм чи бүр яг гоё л таарна яг л нэг шугам
би ингээд яг шугамыг яг л тийм жигд байлмаар аахгүй ингээд нэг юм биш. Гэтэ би болохоор ингэж бодож байна. За одоо чи 22 3-таа та байж байна штэ тий. 23 та байхад 27 8 насны юм ч болох байхгүй юу? Хөшөндөө. За жоохон бахад нэг ахмах өнөр гоё санагдаж болно штэ. А тэгээд хөшрөөд ирэхээр болохоор өсрэл нэг 30 гараад ирсэн бахад тэтэрхий хөшөө юм ч болж байгаа санагдалж штэ. Тэгэхгүй надаа стилетиг сандаад байна. Надаас хитрхи авах. Хитрхи гэдэг нь бүр ингээ 3 наснаас дээш шүү дээ, тий. Тэгэхээр л ер нь л саль хүлээдэг юм. Аа, саль хүлээгээл хөх гээл үсгийсэй. За за гээл. За. За за. Болзоны асуултууд ингээ дуусах гэж бодож байна. За бүтээр ер нь нэлээд жоохон цайлчлаа. Тэгэхээр би яг докюментари оо баримтат юмнуудаа болохоор crime бол одоо бид нэрэн жоохон яриа хавьтай даа штэ. Тэгээ энийгээ жоохон богинохоо тодорхой ярьчих. За Anne Nicole Smith гэ та одоо энэ зургийг харах юм бол энэ бүдрээ мэдж байгаа хин гэдгийг. Бүр нэтээр дүүрэн те. За охтуудаа ийм бл баймаар гоо ган бол хичээлээсээ гэрэ. Залуучуудаа эрэгтэйчүүдээ болохоор за хэвээ ийм байхын тулд сайн хичээлээ хийгэрээ гэдэг штэ. Тийм зургаар амирх явсан байхгүй энэ хоёр чинь. Тэгээд хиддэдээ суусан Anne Nicole Smith нь болохоор ер нь яг хин бэ гэхээр жүжигчин модель нэмэгтэй байгаа. Техасын Мехио лөө тэ мужид Техас мужийн Мехио гэдэг хотод жижигхэн хотод төрсэн. Тэгээд ер нь багын нэг жоохон сахилахгүй гарч ордог тэ тиймэрхүү юм сэргэлэн хөдөлгөөнтэй хүмүүс мод дотортой тийм байсан. Тэгээд залуучууд ч дуртайсан хүмүүсийн ингээ анхаарлын төвд хахад амар дуртай тийм охин байсан. Тэгээд хамгийн анх 17 дотор зал нэг талаата сууж байгаа хгүй өөрийнхөө үе. Тэгээ суусан чинь нөгөө тэнь амар хардаад байдаг гэсэн. Тэгээ өөрөө ажилдаа явчаал баян хардаал салахгүй гаргаж оруулахгүй нөгөөс амар хөөрхөн болохоо. Тэгээд амар ганцаардаад гэртээ. Тэгээд хүүхдтэй болов би ганцаардахгүй мэн гэж шийдээ 17 насндаа жирэмсэн болсон. За тэгээ жирэмсэн болоод хүүхдтэй гаргаад ирсний дараа зөв би ингээд хизээч насаараа ганцаардах хэрэг болоо. Ийм хөр хүүхдтэй бол хүүхдтэй амар хайртай. Хүүхдтэй боллоо гэдгээр нэрээ тулгуурлаад одоо нөхрөөсөө салъя. Би хүүхдтэй хамтлаа илүү зүйл одоо би энэ амьдралд илүү их юм хүсэж ин гэж бодоод Мехиос яваад Техасын за одоо мужийн санахгүй юу хотын санахгүй Техасын өөр хотод очиж тайчгч буцхгүй болсон байгаа. За. Тайчгч болох явцдаа тэр нөгөө нэг яг баарнд байсан эмэгтэйтэйгээ сайн найзууд болоод дэрэс нэм үзэсгэлэнтэй болохоор хүмүүс амирх мөнгө өгдөг байсан. Хурдан мөнгөчж эхэлсэн. Ер нь бол тэрндээ ч одоо ингээ бахархууртай амир өөртөө ихтэлтэй болоод тэр баарнд тэр танилцсан эмэгтэй байгаа бол бас найзууд хэрнээ бэлгэртэй байдагсан. Эмэгтэй тэгээ. За. Тэгээ баарнд явж байж авах хугацаанд нь нэг хүн ирээд хэлсэн гэсэн. Хөтэнтэй хөгшин байна аа. Их нарын сайхан өгсөн гэж байна аа. Гэт. Тэгсэн чинь тэр нь одооных нь нөхөр нь буюу Маршал авгын маршал шүү. Гэн одоо нэг хөшин маань байгаа штэ. Энэ суусан хөшин. Хүн насны зөрүү юм. За тэгэхэд тэр үед чинь одоо хиддээсэн. Тэр үед бол залуухан байсан заяо. Энэ хоёр чинь бараг 4 5 6 жил им үерхлийн харьцаатай байж агаад гэрэлжсэн. Гэрлэх үедээ их 26 та ах 89 дэсэн. Oh my god. 60 насны зөрүү үү? 63 насны зөрүү юм штэ. Нөгөө нэг танаа автаж зүү гэдгээс бүр хэтэр танаа өвөг эцэг гэж болсон юм штэ. Тэгээд 90-д хөвшин эхнэрээ одоо эхнэр нь эхнэрээ өнгөрөөд удаагүй удаагүй ч байсан юм тий. Тэгээ баарнд ингээ орчих ингээ зугаасдаг юм аахгүй. Тэгээд тэр хоёр ингээ уулзараад би эндээ сайн болсон. Тэгээд тэр эмэгтэй гол нь ямар залуу хөстөг байсан бэ гэдэг өмнөх ярилцлагуудын сонсонгууд би ингээ манай хүү тайртай хамгийн гол нь манай хүү тайртай надад тайртай одоо за тий заавал юм дуур хүсэл гэхээсээ илүү халамжтай зөөлхөн тийм инхрилсэн энэ тийм хүнд дуртай гэдэг хэжсэн байгаа аахгүй. Тэгээд амар олон жил танилцсанаас хойш тэр нөгөө нэг нөхөр нь одоо нөхөрт болцсон маа штэ тэр залуу ах өвөө гэрлий гэж амирх гойсон байгаа байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь манай их болохоро би ингээд одоо голд эгэр те им баян хүнтэй сууж мөнгөнд нь ал суусан гэдэг нэр ал амааггүй байна. Би өөрийнхөө ингээд мөсөл мөрөөдөлтөд хүрээд би баян басныхаа дараа ойлаа суй гэд өөрөө тэгж хэлсэн байгаа байхгүй юу. Одоо тэгээд тэрийг ч ойлгосон манай их болохоро тэгээд манай хэчлэгтэй. Гэтэ гол нь энэ болох гол нь энэ амжилтанд хүрэхэд нөхөр нь ал тусласан байгаа. Мөнгө төгрөг өгөөд одоо агентлаг олж өгөөд тэгээд явсараагаад Playboy ч 8 род эсэн штэ. 1967 төрсэн байхгүй их чөлхороо. Тэгээд тэр үед чинь за одоо нэг 1980 90-ад онд юм уу да. Одоо
Playboy чинь одоо хамгийн ста хүүхэд гой гой хүүхнүүдийг харуулсан мундаг юм сэтгүүл юм бүр хаус байлаа штэ. Аа тэгээ тэнд дэр гарах юм бол ингээл шууд тэрл шууд одол бол хий яраад бол аа тэгээд гол одоо тэнцээ орсон оныхоо бүр сэтгүүлийнхэн дэлгэцэн одоо cover дээр нь гарсан эмхтэй болж байгаа байхгүй юу. Тэг ингээд карьер нь эхэлж байгаа гэсэн үг. Араас нээр олон кинонд тоглол маск гэдэг одоо Jim Carrey-ийн тоглол ногоон болдгоо кино дээ штэ. Тэр чинь Cameron Diaz тоглолт штэ. Тэр бид тэр кино үзэж байгаа гэдэг. Тэрэнд тоглох юу гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь 50,000 доллар л надад санал болгоод байна гэд тэр өөр голод бэлсэн байгаа. За тэгээ амар олон ажлууд ирсэн модель хийж байгаа. Тэгээд тэгсэн чинь Америкийн хэмжээний одоо ингээд хүн болгон мэдхээр одолт юм байгаа байхгүй юу. Anna Nicole Smith гэд жихнэр нь болохоор Vinny гэдэг нэртэй. Тэгээд тэгсэн чинь тэр юм ихтэй болохоор аавыгаа багаас харж байгаа аав нэг хаяа авцсан. А ээж нь болохоор өөрөө ярих та болохоор ээж нь ингээд аимшиг юм ааштай байх хажууд нь байхын аргагүй тийм юм ихтэй гэж ярьж байгаа байхгүй ээж байгаа. Тэгээд аавтайгаа уулзмаар ингээд аавыгаа олоод холбогдсон байгаа. Тэгсэн чинь ингээд эрэгтэй дүүтэй байж таарсан аавынхын талаас. Тэгээд би билетэж авцсан Калифорниа руу одоо ингээд нүүц маш Калифорниа Сан Франциско Лос Анжелес ч юм уу те хүрээ дээрээ би билетэж авчлаа гэдгсэн чинь тэгээд дүү аав хоёртаа танилцсан байгаа. Хүн болгонд ингээл дүү аав хоёроо танилцуулаад дүү нас амар сарилах шаардлагатай юм ихтэй айтлахан. Тэгээл аав нь дөө миний охин мохон ингээл тэ нөгөөдөч нүрэ амар баярлал ми аавтайгаа уулзлаа гэж хүн болгонд танилцуулаад тэгсэн чинь нэг мэтгсэн чинь аав нэг өдөр байхгүй болсон байсан. Аа тэгээд анагаас асуусан чинь би ярмааргүй нэ гэдгийгсэн байхгүй юу. Тэгээд наривчлан сонсоод юу асныг нь ярьсан чинь болохоро аав нь одоо анаг анад ингэж оролдох гэж оролцсон заяа. Oh my god. Тэгээд тэр дүүн нь одоо ингэ тэр докюментари Anna Nicole Smith гэдэг докюментари яриад байгаа шүү дээ. Дүүн ингэ тэрэн дээрээ манай аав би аавынхан бол үнэг хэлээ гэж утсан. Тим сайн хүн бол байгаагүй. Ана бол тэгсэн гэж одоо тийм тэгсэн гэж хэлсэн. А гэхдээ тэрийг би үнэн үгүй мэдгүй байна. Гэхдээ тэр одоо манай аав бол их магадaltaй болох юм байсан. Сайн хүн бол байгаагүй гэдээ үнэлж байгаа байхгүй юу? Дүүн нь бол тэр докюментари дээр нь байгаа. Тэгээ дараас нь ээжэс нь ингээд асууж байгаа хгүй та үнэхээр тийм юм амьдрахад хэцүү юм аймар хүн байсан юм уу зодож нүддэг гар хүрдэг байсан юм уу гэдгсэн чинь ээжийнх нь ярилцсан болохоор би ингээд анагаас залгаж асуудаг байсан чи ягаад гэр бүлээ чи өөрийнхөө нэр хүндийг ундаагаад байгааг ойлгохгүй байна уу чи гэр бүлийнхээ нэр хүндийг ингээд намайг мухаагаар хэлээд те өөрөө ингээсээ ичихгүй байна уу гэдгсэн чинь а мөнгө сайн олж л авъя л гэж чинь би амьдралын төлөө хийж байна. Миний амьдрал би одоо өөрийнхөө амьдралыг юу гэж ярих нь миний л хэрэг. А ингэж одоо өрөвдүүлэх тосон мөнгө илүү сайн болд юм а гэдэгчсэн байгаа байхгүй. Ер нь бол ухаантай хүмүүс юм а. Тэгээ эргэн тойрны ингэж сонгож авж байгаа найзлж байгаа хүмүүсээ бол ингээй айгүй шилж сонгодог байсан байгаа. Хамгийн их тэл найдвар даасан хүмүүс хажууд нь байсаг байдаг байсан байна гэж би одоо харж байгаа байхгүй. Тэгээ хүүхдээ амар сайн хүүхд нь хажууд нь байсараа хүүхдийн хийж ирсэн байх гэхэд нөө баарын танилцсан хамт ингээд өндөг бүжгэлдэг гэсэн ингээд аимхтэй шүү дээ. Аимхтэй наа. Тэр нөгөө бас бэлгийн ажилтнууд байдаг гэсэн ингээд аа тэр юмхтэн хүүхдийг хардаг байсан. Бас насаар нэг баг хажууд нь байсан гэсэн үг. Тэгэж явсаар явсаар одонд од болоод тэгэд нөө байдлаасаа жоохон залхаж байгаа. Өөрөө ер нь жоохон Marilyn Monroe-тай жоохон төстэй амьдралтай, төстэй мэдэрдэг ингээд нэг жоохон ойрлцоод юм болоо гэж мэдэрдэг байсан гэдэг жаахан байхгүй. Тэгэд харт амхинд орж эхэлсэн. За. Аа нэг харт амхинд орсон. За харт амхинд орчоод дахиж хэрэглэхгүй гэж амласан. Ер нь би энэ бас жоохон өвсдөгсэн нуруу туруу ч юм уу те. Би нүртөгсэн болохоор methadone гэлөө дэ methadone гэдэг нэг юм хүчин амдах юм амирх уу ихэр нуудаг гэсэн хэмжээгээр. Чичүүр нь хүчин амдах юм чи ихэр хэмжээгээр хэрэглэхэр юм бол донтол толоо авчиж байгаа штэ. Тэгээд тэрэндээ бас амирх хавцдаг байсан. Байжгаад нэг мэтгэд амирх таргалсан. Тэгээд ах маань нөхөр нь ах маань л гэдэг нь тий. Өвөө маань нас урсан. Аа тэгээд ерөнхийдөө бол тэр ах юм бол өвөөгийн мөнх төрөнд нь бол болоогүй. Аа гэхдээ өвөө болохоор одоо би нас урхаан бол өөрийнхөө юмны талын чамд үлдэнэ гэж хэлсэн байгаа байхгүй юу. Аа тэгвэл өвөө нэг хүүтэй. За тэгвэл хүүн болохоор ер нь өвөөгөө аавыгаа жоохон хөшөөд ирэхийг нь тэн нэг их нарт амар их мөнгө өрөөд байгааг нь мэдээд мөнгөө зарлахдах боломж нь алга болгоцсон аавынхаа. Тэгээд өөрөө бүх юмаа одоо ингээд аавынхаа бүх мөнгө энэ төрөнгөө захиран засуулж байгаа гэсэн үг. Тэгээд шүүх орлон олоод тэгээ яасан чинь ууг нь бол анх бол 416 тэрбум агаа сая долларыг бол их авах хэрэгтэйсэн авахар болсон байгаа байхгүй. А тэгээ амар 10 жил баг энэ юу явсан. Шүүх орлон. Тэгээд ихч бол ахаас ямарч мөнгө аваагүй. А гэхдээ
амьдрах хөвцөнд болохоор ахвал байр авч өгсөн, машин авч өгсөн, амьдралынхын мөнгийг нөгдөг байсан, хүүгийн тэтгдэг байсан, хүүгийг нь бүр өргөж авъя гэсэн ч гэсэндээ яг нөгөө талаас аавынх нь тэр нөгөө нэг өмгөөлөгч тэг хүү энэ төр нь зөвшөөрөхгүй болохоор өргөж авч чадаагүй. Бүр тэр хиний хүүг нь өргөж авахд бэлэн байсан. Амар сайн байсан юм шиг байна. Ер нь бол би энд нөгөө нэг юм одоо хүсэл тачаал гэхээс илүү юм зөөлх нандан хараар хайрладаг байсан байна, хаагүй. Гэтэ энэ хооронд их ч бол ингээ олон залуучуудаа орооцолж байгаасаа play boy юм хэвээр болохоор олон ч үнтэй нэр орооцолтно. А за тэгээд ах өнгөрсний дараа нэгэн одоо ингээ хүүн томорцсон. Тэр явцад одоо нэг дахиад охинтой олмоор ингээ Америк бодсоор хагаад Америк биш Бахама арал дээр хүүхдтэй гарахар шийдэж байгаа хгүй. Тэгээ яаж хүүхдтэй басан бэ гэх нэг юм зурагчин зал байсан. Тэр зурагчин зал нь өөрт нь юусоо таалагддаг байсан нэрний зүгээр тэрнээс хүүхдтэй болно гэж бодсон. Тэнтэй уулздаг байж байгаа. Тэгсэн мөртлөө хүмүүст зарлах талаараа охиныхоо аавыг одоо өөрийнх нь хуйлч талуу гэж хэлсэн заяа. Тэгээд охиноо төрүүлээ Бахамын арал дээр хүүхд охиноо төрүүлээд Бахамын арал л үүтэй. Хаваа юу лөө. За тэг ингээ охиноо төрүүлээд хүүн одоо том зал болсноор 50 гарсан залуу ээж дээрээ дүүгээ харах гэдэг ингээ ирж байгаа байхгүй юу. Тэг уулзаал ам жагтай ингээ зург авцсан байгаа заяа байна. Унтаад а одоо бүчээш гэд. Хүн ингээ хөхгөө унтаад тэгээ тахас хэрэггүй нас орцсон шууд тэр өдрөө. Яаж вэ? Яа гэсэн бол тэг тэгсэн чинь нөгөө нэг хүн бас нэг юм антидепрессант одоо депресстэй байдаг гэсэн. Тэгээ тэрнээс сэргийлэх нөгөө нэг юм эмнүүд уудаг байсан. Тэг тэр ээжийн хуудаг байсан батэр метадоун гэдэг имийг бас уугаад тэрний санамсаргүй одоо овердоуз гэдэг нэг хитүүлсэн гэдгээр ороод тэгээ нас орцсон. Тэгээд ана бүр амар зовоод бүр хэцүү байдалтай болоо. Тэгээд шүүх хурал нүргэлжилж байгаа нөхрийнх нь нөгөө хууч нөхрийнх нь насварсан нөхрийнх нь ид хөрөнгө дээр тэгээд амар хэцүү байдалтай үргэлжилсээр байж байгаад ихч өөрөө нөгөө юмнуудаа бас өөрийгөө алье гэж алаагүй. Тэгээд нөгөө өвчин намдах өөрийнхөө одоо тэр сэтгэл зүг дарах байдлаас ч юм уу амар их юм усраад өөрөө хүүхийн хараас алгуулсан. Нисэн. Бурхан болсон 2007 онд. Тэгээ хамгийн өрөлттэй санагдж байгаа юм нь ер нь л одоо нүр амар юм анхаарлын төвд байхыг хүссэн юм авч чадсан байгаа байхгүй юу? Зоригтой хүрсэн байгаа. Аа тэгсэн хэрнээ өөрөө тэрийгэ дийлж чадаагүй ч юм уу те од байхыг дийлж чадаагүй хүүд амар их хартай гэсэн. Хүн бол яг бүр амьдралын зэрлэг ягаад тэр жижиг хотоос явсан гэдэг гошилтхан хүүн эсэм байгаа байхгүй юу? Тэгээ бас ухаантай сэргэлэн хүн байсан юм шиг санагдсан. Тий. Зүг юм аа ядаг те. Би ингээд тэх хэстэй гэж шийдсэн тэрний хандлуу явдаг юм шиг санагдсан. Яг хар тамхи амир муухан төлөөс ер нь ингээд хар тамхинаас болж амьдрал нь бараг сүрсэн гэж хэлчих юм уу тэ. Тэгээд дэрэсн тэр амьдралынхаа туршлагаас нэг хэсэг нөгөө нөхөр нь нас орсны дараа нэг амар тархаглаад бараг 100 удаа хэлэх болсон гэдэг яг 150 жаар ч юм уу. Тэр үед нөгөө нэг хүмүүс өө нөгөө плейбой оот ч юм байлаар муха бүдэн болсон байна гэдэг амирх явсан болохоор тэрнээсээ болж гутарж амирх турах юм хэрэглээд гүйлгэх юм хэрэглээд усчихгүй тэгэж хэд хоног бараг хөнгөө алдсан байгаа хөөе. Тэгээ буцаад турч чадсан гол нь. Тэгээд эрүүл мэндийн тэрнээс нь олчихсан амир муудсан. Тэр өвчин намдах байнг удаг байсан. Тэгэхээр 9 шидэм юм хэрэглэж бас тэгэж юм эвгүй байдал одоо өөрийгөө тэгэж зүв төрөхсөн байгаа хөөе. Яг нь нэг тийм сэтгэл зүйн хоёр талтай л юм шиг санагч хэлээ юм л да. Нэг тийм ухаантай бол эмгтэй одоо шүү дээ. Зорилгын төлөө одоо ингээд алхмуудаа хийждэг. А тэнгуү тэрнийхээ эсрэгээр бас амар эмзэг эмгтэй байсан юм шүү. Сэтгэл зүйн бас амар эмзэг. Ухаантайгийнхаар эмзэг, юмыг эмзэг хүлээж авдаг тий. Депрессдгээд амархан шийдэм юм уу тийм л эмгтэйсэн баг. Тэр нөгөө нэг ингэ санагдчих хүн үнэхээр нөгөө Soul гэд хүүхэлдэй байдаг шүү дээ. Animation тэрэн дээр нөгөө нэг яг ингээд үнэхээр хийхийг хүсэжсэн зүйлээ ингээд мөрөөдчихсэн зүйлээ ингээд хийчингүүд тэрнээс цааш ингээд хоосорчтой шүү дээ тий. Яг тэрэн шиг юм аадгүй тохиолдсон байж магадгүй тий. Яг ингээд хөрөнгөд хоосон санагдаад тэгээ за хайртай байсан залуу нас орчлоо. Бүр хайртай хүн нас орчлоо гэдэг юм уу. Тэгээ тэр нөгөө нэг одоо тэр охиных нь аав гэдэг аа залуу шүү дээ. Дургуй байгаад гэсэн гэдэг. Тэрнээсээ нууц мессеж би аав нь мөн гэж гарч ирээд зурагчин залуу аахгүй. Тэгээд ДНЭ одоо тест өгөөд аав нь гэдгийг батлагдаад охин нь одоо өөр дээр нь бид. Тэгээд эжээсээ ер нь бол охин нь нэг 3 сая доллар бол авсан юм шиг байл нас ороод жоохон байсан шүү дээ. Тийм юм ч юм яа бол байсан. Гэхдээ зэрэг тэр докюментари дээр болохоор ямар ч мөнгө аваагүй гэдгийгс мэдэх охин. Гэхдээ нэг тийм юм аа хөөхөн алдартай эмгтээчүүд нэг л тийм хайр сэтгэлийн тал дээр амар тийм юутай.
жоохон тийм адарматаа гэх юм уу. Юус нэг юм гой залуу бол амьдралтанд байхгүй байхгүй. Сайн залуучтай. 89 дэх үнтээс ууж хайлттай болж байгаа юм бид тээ. За зэрэг. Гэтэ бас боломжтой юм шиг үн тээ. Би бол боломжгүй л гэж хэлдэг байсан чи. Тийм лээж. За тэгэхээр ойлгийнхаа цаг бол амар. За тэглээ. Игцсэн байна. Тэ ойлоо. Юм дуусгая гэж бодож байна. За тэгээ дараагийн дугаараараа айдс хөөс. Фобиагийн талаар ярилццгаая. За дараагийн дугаар уралцлаа. Төр баяртай. Thank you.